За үзэгчдээ та бүхэнд нийслэлийн орон сууц конференцийн дараа гой сайхантай уулзаж тодруулгыг хүргэж байна. Тэгэхээр хамгийн сүүлийн мэдээллээр хотын дарга Нямбаатар хэлэхдээ дахин төлөвлөлтөөр хохирсон иргэдийг бол нийслэл хариуцна гэдэг энэ үгийг хэлсэн л дээ. Тэгэхээр одоогоос одоо олон жилийн өмнө те хохирсон иргэд маш их байгаа. За тэгэхээр тэдгэр иргэдийг нийслэлийн орон сууц шууд хариуцах мэт юм ойлголт байна л да. Тэгэхээр энэ талаар тодруул. За нийслэлт энд гэр хорооллын дахин төлөлтийн үйл ажиллагаа хэрэгжээд нэг 10 жил болж байгаа. Тэгээ энэ хооронд бас төсөл хэрэгжилт нэг 10 гаруй хувьтай явж байгаа, хангалтгүй хэрэгжиж байгаа ийм нөхцөл байдалтай байна. Тэгээд шалтгаанууд бол одоо тодорхой хэдэн шалтгаанууд байдаг. Нэгдүгээрт нийслэл бас дэд үтсийн асуудлыг бүрэн зөв хариуцах ёстой. Ингээд дэд үтсийн хүртэмж багтаахаас болоод төсөл удаашрж байгаа ийм төслүүд тодорхой тооны төслүүд байна. Хоёрдугаарт иргэн аж ахуй нэгж хоорондын харилцан тохиролцсон энэ нөхцөл байдал зөрчигдөх, аж ахуй нэгжийн санхүүгийн үйл ажиллагааны хүндрэлээс болоод төсөл удаашрах, цаашлаад бүр зогсох ийм нөхцөл байдалд үүссэн төслүүд бас нэлээдгүй байна. Ингээд үүнээс үүдэлтэй эцсийн дүндэ иргэд тохирдог. Энэ иргэд маань бас өнөөдрийн байдлаар төсөл хэрэгжүүлэгч нь огт байхгүй болчихсон. Ингээд хаана хандгаа мэдхэв үлсэн газраа чөлөөлөд өгцөн ийм тодорхой тооны иргэд байгаа. Энэ иргэдийн асуудлыг нийслэлийн засаг дарга Нямбаатар бид энэ иргэдийн хохирлыг бас одоо нийслэл хариуцаж шийдвэрлэе. Ягаад гэвэл энэ иргэд маань 10 гаруй жил ингээд орон гэргүй явцсан, газраа чөлөөлөд өгцсөн. Нөгөө төсөл хэрэгжүүлэгч одоогийн байдлаар бүр байхгүй болчихсон. Тухайн аж ахуй нэгж байдаг хэсгэнч тодорхойгүй иймэрхүү нөхцөл байдалд болсон. Энэ иргэдийн асуудлыг бол нийслэл хариуцаа шийдье. Ингээд тэр дундаа нийслэлийн орон сууцны корпорац энэ асуудлыг бас иргэдийн уран байрны асуудлыг шийдэх хэрэгтэй гэсэн ийм үүрэг чиглэл өгсөн явж байгаа. Мөн одоо өнд бас дахин төлөлт хамрагдсан бүх нийт иргэд бас хамрагдана гэж ойлгож болохгүй. Төсөл хэрэгжүүлэгч эрхийг цуцалсан, дараагийн төсөл хэрэгжүүлэгчийг сонгон шалгаруулсан энэ төслүүд дээр бол төсөл хэрэгжүүлэгч тухайн аж ахуй нэгж иргэдийнхээ асуудлыг шийдэж явах хэрэгтэй. Зөвхөн төсөл хэрэгжүүлэгч нь огт байхгүй болсон, хариуцах эзэнгүй болсон энэ иргэдийн асуудлыг нийслэл хариуцан шийдэхэр болсон. Хариуцан шийднэ гэхээр одоо юу гэж ойлгох вэ? Тухайлбал одоо яг тэр төсөл хэрэгжүүлэгч нь алга болсон, тампурсан эсвэл тэ кичнээ ийм иргэд байгаа юм. Одоо хохирсон иргэд. Одоогийн байдлаар яг төсөл хэрэгжүүлэгч нь огт байхгүй болчихсон ийм 48 иргэд яг орон байргүй болчихсон. Одоо төсөл хэрэгжүүлэгч аж ахуй нэгж байхгүй, тухайн газраа бас чөлөөлөд өгцөн, ямар нэг түрээсийн төлбөр авдгүй хариуцах эзэнгүй болсон ийм 48 тооны ийм иргэд байгаа. Тэгээ энэ иргэдийн асуудлыг нэгдүгээр нийслэлийн засаг дарга, нийслэлийн орон сууцны корпорацыг одоо хариуцсан зохион байгуулалт шийдэгдэх ийм үүрэг чиглэл өгсөн. За зохион байгуулалтын хувьд одоо тухайн 48 иргэд нэг шууд орон сууцтай болгоно гэсэн үг үү? Тэгэхээр төсөл хэрэгжүүлэгч компани бас нэг хариуцлага хүлээхгүй одоо хэрэгээс мултрах ч юм уу ийм нөхцөл байдал үүсэх вэ гэдэг. Мэдээж нэгдүгээрт тухайн төсөл хэрэгжүүлэгч иргэдийн хохироосон аж ахуй нэгж бол одоо хуулийн хэрэгэнд хариуцлага хүлээх ёстой. Энийг бол одоо хууль хяналтын байгууллагаар шийдвэрлээд явна. Ингээд тэр хууль хяналтын байгууллагын шийдвэрийг хүлээхлээр өдөө ингээд нэг 10 гаруй жил болсон энэ хэрэгэд дахиад хэдэн жил бас одоо хүлээх нь тодорхойгүй юм нөхцөл байдалтай. Тийм учраас энэ тухайн аж ахуй нэгжс хохирол барагдуулахаас өмнө бас одоо ойрын хугацаанд нийслэл энэ тухайн хэрэгдийн орон байрны асуудлыг ямарваа нэг хэлбэрээр шийдэхэр ингэсэн бид одоо ямар хэлбэрээр шийдэхийг бас иргэдтэй уулз эхний уулзалтуудыг хийгээд эхэлсэн. Одоо шийдэх шийдлэх гарцыг бас хайжвэнд бид ойрын хугацаанд иргэдийг орон байртаа болох асуудлыг шийдвэрлэх. Одоо Улаанбаатар хотын эрчим хүчний одоо хэрэглээ бол дээцэгтээ тулчсан. Тэгэхээр нин дарыг бол энэ гэр хорооллыг тэр дундаа цахилгаанаар халж байгаа энэ нөхцөл байдлыг халахын тулд орон сууцчлах зайлшгүй шаардлагатай гэж байгаа тийм. Тэгэхээр мэдээж үүргийн дагуу нийслэлийн орон сууц корпорац бол энэ дээр том үүрэг гүйцэтгэх ёстой хаал та. Яг энэ хүрээнд ямар ажлууд хийж байна? За Улаанбаатар хотын одоо хамгийн тулгымцсан асуудлууд энэ агарын бохирдол, өрсний бохирдлын асуудал байгаа. Тэгээ үүнээс үүдэлтэй гэр хорооллыг одоо энэ агаар өрсний бохирдлоос одоо шийдэх ганц гарц бол ерөөсөл орон сууцчлах, дэд үзчлах энэ ажлыг хийх ийм шаардлагатай тийм. Энэ үрэндээ мөн одоо нийслэл өмнө явагдчихсан энэ дахин төлөлтийн үйл ажиллагаанд гарсан энэ
алтайг давтахгүйгээр бид дид үтсгүй газар дахин төлөлтийн төслийг зарлах биш. Нэгэнт дид үтс нь хийгдсэн зөвхөн барилгажилт явахад шаардлагатай ийм газруудад дахин төлөлтийн үйл ажиллагааг зарлая. Энэ үйл ажиллагааг бас нийслэлийн орон сууцны корпорац цаашид хариуцж явъя. Ингэснээр бид нэгдсэн төлөвлөлтөө орон сууцны хорооллого утганд бий болох энэ нөхцөл бий болох юм гэж үзэж байгаа. Ингээд энэ хүрээндээ сэлбдэд төв, баян хөшүүдэд төвд бас өнөөдрийн байдлаар цахилгаан, дулаан, цэвэр бохор ус гэд бүх одоо техникийн дэд үтсийн асуудал бүрэн 100% шийдэгдсэн. Тийм учраас сэлбдэд төврийн дэд төвийн хүрээнд 158,000 га талбар, баян хөшүүдэд төвийн хүрээнд 162 га талбар дээр нэгдсэн төлөвлөлт зураг төсөлтөөр орон сууцны төсөл хөтөлбөрийг нийслэл хэрэгжүүлэхээр болж байгаа. Ингээд юуний хамгийн дөрөнд хийгдэх ажилмануудтай газар чиглэлтэй ажлыг бас нийслэл 100% хариуцж хий. Ингээд бүхэн газрын чөлөөлцөнд талбар дээр зураг төслийг нийслэлийн орон сууцны корпорац зураг төслийг нь хийж батлуулаад энэ төлөвлөлтийн дагуу гүйцэтгэгч компаниудыг нээлттэй сонгон шалгаруулалтаар сонгож одоо тухайн талбар дээр орон сууцчлах төслийг хэрэгжүүлэх гэдэг энэ үйл ажиллагаа эхэлсэн явж байна. Өмнө нь бол одоо иргэн аж ахуйн нэгжийг өөрсдөө харилцан тохиролцоод тухайн газар дээр орон сууцчлах үйл ажиллагаа яв гэдэг ингээ өргөчлөөр нөгөө батламж авсан аж ахуйн нэгж маань 2-9 давхар барилга бариад ингээд 2-3 жил зогсчихдаг. Тэгээд тэнд 50 айлын газар чөлөөлчөд 2-9 давхар эхлээд ингээд 2-3 жил болчихор тухайн байршил дээр иргэд хохирч байгаа. Дээрэс нь энэ орон сууцчлах үйл ажиллагаа амжилтгүй явах гол үндсэн нөхцөл байж байгаа. Тийм учраас бид нэгдүгээрт газрын чөлөөллийг, хоёрдугаарт дэд үтс нь бол 100% хийгдсэн байна. Газрын 100% чөлөөллийг, дээрэс нь зураг төслийг нь 100%, дээрэс нь яг энэ төлөвлөлтийн дагуу хэрэгжих энэ хяналтыг нийслэлийн орон сууцны корпорац хийж аваад яг төлөвлөлтийн дагуу жишг орон сууцны хорооллыг одоо энэ сэлбдэд төв, баян хөшүүдэд төвдэр эхлүүлье. Ингэж бид чадах юм бол цаашдаа энэ маягаараа бусад одоо үлдсэн талбарууд дээр гэр оролтыг орон сууцчлах төслийг хэрэгжүүлвэл бид ойрын 5-6 жилийн хугацаанд бас энэ нийт 200 гаруй мянган гэр оролт байгаа иргэдийн асуудлыг одоо шийдгөөс бүрэн боломжтой гэж үзэж байна. Одоо бас яг орон сууцнд орох одоо гэр оролтын иргэдийн ихэнх нь одоо өмнө тулгамддаг асуудал бол урьдчилгаа төлбөрийн асуудал байдаг. За нийслэлийн орон сууц корпорациас хэрэгжүүлдэг бас нэг томоохон ажил бол төрөөслөө дүмчлэх хэлбэрээр орон сууцчлах тий. За энэ ажил юу нэг жил одоо хэр явагдах вэ? 2024 онд. За өнгөрсөн 2020-2023 оны хооронд бас нийслэлийн орон сууцны корпорац 2 удаагийн бонд бас өгсөн. Ингээд нийтээ 150 тэрбум төгрөгийн бондыг бас өгсөн. Энэ бондын маань бас онцлог бол одоо яг энэ ипотекийн зээлд хамрагдаж чадахгүй байгаа энэ зорилт дүүлгийн иргэдэд зориулсан, төрийн албан хаагч нарт зориулсан ийм урьдчилгаа төлбөргүй төрөслөө дүмжлэх хэлбэрийн орон сууцны хөтөлбөр байсан. Энэ ипотекийн зээлд одоо байгаа иргэдэд гэр оролт байгаа иргэдийн одоо хамрагдаж чадахгүй байгаа бас судалгаа байдаг. Ингээд нийт судалгаанд орсон иргэдийн 65 орчим хувь одоо урьдчилгаа 30% одоо бүрдүүлэх одоо тийм боломж байдгүй. Дээрээс нь 45% нь болохоор сар бүрийн одоо төлбөрийг одоо бас төлөх боломж байхгүй. Ийм санхүүгийн одоо баталгаатай байдал нь хангагдаагүй ийм нөхцөл байдалтай гэсэн ийм судалгаа байдаг. Тийм учраас нийслэлийн орон сууцны корпорациас энэ нийслэлийн зорилтод бүтлгийн иргэдэд орлого багтаа энэ иргэдэд зориулсан урьдчилгаа төлбөргүй төрөслөө дүмжлэх хэлбэрээр орон сууцны төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлснээр сая өнгөрсөн хугацаанд 1700 орчим одоо төрийн албаа гэж иргэдэг бас энэ хөнгөлтөө нөхцлөөр төрөслөө дүмжлэх хэлбэрийн орон сууцнд хамруулсан. Яг 2024 оны хувьд бол яг өмнө хийгдсэн энэ жишгээр төсөл хөтөлбөр хэрэгжихээр одоо төлөвлөгдөг. Яг тэгэхээр бид энэ сэлбдэд төв, баян хөшүүдийн төвийн хүрээнд бас орон сууцчлах төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх одоо энэ ажил руугаа бас илүү төлхөө анхаарч байгаа. Бид аль болох иргэдэд одоо зээлэр биш одоо тухайн гэр оролт байгаа иргэдийг газрыг орон сууцаар солих төсөл хөтөлбөр хэрэгжүүлж шууд орон сууцтай болох энэ нөхцөл байдлыг бүрдүүлэхийг илүү төлхөө зорж ажиллаж байна. Тэгэхээр одоо 100% шууд газраа орон сууцаар солино гэсэн. Тийм. Бид одоо иргэдийн газрыг чөлөөлөхдөө нэм 3 хэлбэрийн аргыг одоо ашиглахаар төлөвлөсөн одоо хуульд орсон одоо энэ Улаанбаатар хотын төвчрлэгийг боруулах гэр оролтыг орон сууцчлах хуульд бас орж батлагдсан. Энэ нэгдүгээр газрыг орон сууцаар сольж авах,
2-р тухайн газраа өгсөн байршил дээр орон сууц баригдах хүртэл төрөөсийн төлбөр авах. Тэгээд барилгын баригдахлаар буцаад орон сууцсандаа орох. 3-р газрыг бэлэн мөнгөөр худалдаж авах гэсэн ийм гурван хэлбэр. Дээрэс нь нэмээд одоо тухайн иргэнд ажлын байр буюу одоо тухайн байршилд баригдсан одоо худалдаалангуй гэдэг юм уу те ийм ажлын байраар бас газрыг солих ийм гэсэн үндсэн дөрван харах хэрэглэхээр төлөвлөж байгаа. Тэгээд бид бэлэн мөнгөөр аль болох иргэдээс орон сууц худалдаж авахгүй орон сууцаар газрыг солих энэ одоо санал илүү төлөвлөгөө хэрэгжүүлнэ. Яагаад гэвэл бэлэн мөнгөөр иргэдээс орон сууц худалдаж авахлаар тухайн иргэдийн бас амьдрах нөхцөлд ордог ийм одоо нийгмийн эдийн засгийн нөлөөлөл байдаг. Иргэд маань бэлэн мөнгөтэй болдог. Ор дараагийн орон сууцаа авахгүйгээр тухайн мөнгө өргөж байт юм уу. Тэгээ орон байргуу иргэд олширах юм уу? Ийм нөхцөл байдал үүсдэг учраас бид газрыг орон сууцаар солих энэ хөтөлбөрийг бас илүү төлөвлөгөө иргэдтэй харилцсан тохиролцоулна. Яг одоогийн байдлаар сэлэв дэдвийн 158,000 талбарын иргэдийн газар чөлөөлөх одоо энэ үйл ажиллагаатай холбоотой хөрөнгийн үнэлгээний одоо сонгон шалгаруулалт тендерийн үйл ажиллагаа зарлагдсан явж байгаа. Ингээд хөрөнгө үнэлдэг хөрөнгийн үнэлгээний хөндлөнгийн байгууллагууд шалгарсан тохиолдолд бид иргэдтэй газрын үнэлгээ хийх энэ ажил одоо эхэлнэ. Иргэд одоо сэлбэдэд баяушуудын төрийн иргэд маань хамгийн түрүүнд асууж байгаа. Бидний газрыг хідээр үнэлэх вэ? Тэ хизээ энэ одоо үйл ажиллагаа эхлэх вэ гэдэг. Одоо энэ хуулийнхаа хүрээнд сонгон шалгаруулалтын үйл ажиллагаа явагдаж байна. Мөн одоо тухайн байршлууд дээрх одоо төлөвлөлтийн зураг төсөл ажлын зургийн тендерийн сонгон шалгаруулалтын үйл ажиллагаа явагдаж байна. Бид одоо бүтээн байгуулалтын энэ жилийн бүтээн байгуулалтын үйлрэлтээ уралдаад 5-6 сар гэхэд одоо зураг төслийн ажил бүрэн дуусч одоо барилгын гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах ажлыг эхлүүлнэ. Одоо нэг газар шүлэлтийн асуудал ярихаар одоо иргэд газраа хит одоо үнэтэй хэлэхтэй эсвэл магадгүй одоо нэг 2-3 дахин өсгөх ч юм уу асуудлууд гарлддаг л та. Энэ дээр ямар зохицуулт хийж байна? Саяхан батлагдсан Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлах энэ хуульд одоо энийг бас хуулийн хүрээнд зохицуулт хийж өгсөн. Тухайн байршилд байгаа одоо тухайн хуулийн төсөлд хуульд одоо нийгмийн зайлшгүй хэрэгцээ гэдэг энэ одоо англи нийтдээ 17 англил орж байгаа одоо дид үтсийн ажил хийх замгүүр барих гэдэг ингээд үүн дээр нэмэгдээд дид төвийн хүрээнд гэр хорооллыг орон сууцчлах гэдэг энэ заалт орж ирсэн. Энэ заалтын хүрээнд дид төвийн хүрээнд байгаа нийт иргэдийн 70% нь одоо тухайн үнэлгээг хүлээн зөвшөөрч одоо зөвшөөрсөн тохиолдолд жишиг үнээр нөхөн олгууртаагаар иргэдийн үлдсэн 30% иргэдийн газрыг авахар ийм хуулийн зохицуулт орсон. Тийм учраас энэ хуулийн зохицуултын хүрээнд одоо мөн засгийн газрын дагалтдах журам нийгмийн зайлшгүй хэрэгцээнд газрыг нөхөн төлбөртөөр чөлөөлөх одоо энэ журам батлагдах гэж байна. Тэгээ энэ журам батлагдахдаар энэ журмын хүрээнд хуулийн хүрээнд үйл ажиллагаа явагдана. Баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ та бүхэнд одоо нийслэлийн орон сууцчлах хүрээнд ямар ямар ажлууд хийгдэж байгаа, за мөн одоо хийж хэрэгжүүлж байгаа ажлыг одоо тодорхойлгох хөтөлбөрээр хүргэлээ. Мастлис шууд дамжууллаа.